Монгол улсын хаан 8 дугаар богод Жавзан дам хутаг сэдэвт үзэгсэлэнд Жавзуун дам хутагтын эдлэл хэрэглэл намтар цадаг бүтээл төрүүлийн сүмбэн 8 дугаар богод Жавзан дам хутагтын шашин ном төр ёсны үйлд холбогдох айлтгал зарлиг лүндэн захтал харилцан бичиг зэрэг баримт бичгүүд за мөн гигэн лагшин сүндэрсэн гэрэл зургуудын ховор нандин цуглуулгаас бүрдсэн түүхийн үн цэнтэй ховор чухал нийт 60 гаруй үзмрийг дээжлэн тавьсан байна. За тэгээ энэ хамгийн бол 1700 онд Манжийн төрөөс төшөөт ханд шагнасан. Тэгээ үүнийг болохоор төшөөт хааны удмын одоо өндөргийн цаана газар шүншиглэж 18-алсан юм байна. За тэгээ доотлолд байгаа энэ бичиг бол 1913 онд 11 онд Богд ханд Монгол улсыг байгуулсны дараа энэ хуучин тамгыг солисон байгаа. За энэ солих үйл явцын хүрээнд төшөөт хааны тамгыг солихоор болвол энэ шүншиг 18-ыг бас эргүүлж одоо тэр шин солисон тамганд бас үлдээх тухай ийм Богд хааны зарлиг байгаамаа. 20-р зууны Монгол цэргийн мандалтын эхийг тавьсан цагаакчин гахаа жилийн үндэсний эрх чөлөөний хувьсгалын удирдагч Монгол улсын хаан 8 дугаар богод Жавзан дам хутагтын Түмэн үлзий гэсний 150 жилийн ой энэ он тохиож байгаа. За түүний 150 жилийн ойг тохиолдуулан олон ажил хийж байгаагийн нэг нь за түүний эдлэл хэрэглийн үзэгсэлэн болж байна. Түгэн баримтууд гэдэг маань өөрөө нотлох баримттай хийсэн хэрэгжүүлсэн ажлыг нь одоо баримтчилсан тэм зүйлүүдээр илэрхийлэгддэг. Тэгэхээр энэ баримтуудыг бас ингээ та бүхэн харуул 6 үйлчилсэн байдлаар бид гаргасан байж байгаа. Мөн Богд хааны үеийн тэр үеийн түүхэн кино бас энэ дээр гарч байгаа. Энэ үеэр бас ямархуу зүйлүүд тухайн үед хийгдэж ирсэн. Богд хааны маань өөрийн үйлчилсэн үүрэг юу байсан те. Анх Монгол оронд ирсэн үед нь одоо ямархуу сонирхолтой зүйлүүд болж ирсэн те. Ямар хүмүүс тэй бүрэлдэхүүнтэй ирж ирсэн. Одоо Ахтуу хамаацан садан гэл улс төрт байсан. Мөн дондог дулам хатны өөрх нь бас хувийн хөмрөг зургууд, гэрүүлийнхэн зургууд гэх гол баримтууд бас энд бас дэлгэцсэн байгаа. 8 дугаар богд Жавзан дам хутагт нийт монголчуудын бурхан шашны тэргүүн төдийгүй за 1911-с 1915 онд Монгол улсын шашин төрийг хослон барьсан хаан за 1915-аас 1920 1921 оны 2 дугаар сарын 27-нд автономит гадаад Монгол улсын хаан за 1921 оны 7 дугаар сараас 1924 оны 5 дугаар сард Монгол улсын хэмжээд цаазад хаанд өргөмжлөгдсөн төрийн тэргүүн байсан юм а. За түүний амьдрал үйлс нь Монголын үндэсний тусгаар тогтнолыг сэргээн баттгаж олон сар хүлэн зөвшөөрүүлэх шарын шашныг цэвэр ариунаар мандуулан монголчуудын оюун санааг хэрэгүүд тунглаг байлгахад зориулагд